Энэ биш шүү. Чихэндээ юм зүүчээд наадах авчиж. Чихэндээ юм зүүчээд 3 юм авах юм. Мүлт. Жүүс. Мөлчин юм шиг юм. Цай цай. Тэр лаацтай ундараас. Лаацтай ундаа. Энийг авахгүй юм. Ямар ундаа гинэ? Мүлт мүлт. Мүлт. Аа, мүлт за. Гол нь харж байна. Цай гэсэн. Нэг юу гэж. Энд. Гэж. Аа. За. Задлаад өгөөч. За. Чи над чихэнтгээ авчиж болдгоо юм уу? Би чамайг тэр ундааг задлаад аваад ирээ гэсэн. Чинь энэ энийг аваад ирэх. За яах вэ? Үгүй сая мүлтгэв үстэй. Би сайн нэг буруу авчирч өгöö. Буруу авчирсан шүү дээ. Гурван удаа явдаг шүү дээ. Тийм зэмчид яаж хийсэн. Аа одоо юу вэ? Одоо болсон. Одоо болсон тий. За би юугаа билээ. За. За сайн. Тэгээд аршааныг нэмээд. Энэ Витавид мөлт энэ Витавид аршаа маршааныг нэмж авч байгаа шүү дээ заа. Чи өөрөө түр нөө юугаа шалахгүй юм чинь. Тэгээ би бас анхааруулж байгаа байхгүй. Миний түрүүн би нөө бичүүлсэн байхгүй тэнд. Тэгэхээр энэ аршаан энэ Витавид хин бичүүлсэн? Харин та гур бичүүлсэн. Би юу гэдэг мөлтсөн шүү дээ. Өөр би харин тэнд хоцорч өгөөд харж гайхаад байгаа байхгүй юу? Харин тэнд харин бичүүлсэн болохоор тийм биш. Тийш очиагүй. Би сайн санааж уг нь бол хэлж байгаа байхгүй. Хэрвээ би зүгээр чинийг хараагүй бол би шууд авчиад бичүүлээд яаж байгаа шүү дээ. Ингээ цаана ингээ бичсэн болохоор одоо ингээ шууд эндээс чинь авна шүү дээ. Авна гэсэн. Тэгвэл та гурав. Where I come from isn't all that great. My automobile is a piece of crap. My fashion sense is a little whack, and my friends are just as screwy as me. I didn't go to boarding schools. Preppy girls never looked at me. Why should Баярлалаа. Яасан. Наа юу гэж бодов? Гэхдээ харин чихэндээ энэ хичээл тэгээд одоо яагаад байгаа юм бол хүний хийсэн явахгүй шат өөр өөр болсон гайхаад л одоо. Тэгээд чихэндээ энэ хичээл тэгээд сонсохгүй байгаа юм гэж бодсон. Та хоёр ч айгүй төвчээр дээр. Бүр дээрээс мөр энэний одоо илүү гарсан тооцог нь амлаа шиг болсон чинь чи бүр тэг тэг гэсэн тий. Тэр нөхөр жоохон тэндээс жоохон амар муухай харсан тий. Муухай хараагүй л тий. Нөхөр жоохон тэндээс жоохон муухай харсан ямар ч гэсэн. Би жүүс гэсэн л гэсэн шүү дээ. Тэгээс намайг жоохон энэ ямар ямтаагаараа гэж бодсон. Чихэндээ юм хийчихэд дуулахгүй юм гэж бодсон. SPN телевизийн хамт олон та бүхэндээ би чинь аз жаргал сайн сон хүсье өрөөё. За баярлалаа. Манай төд орсон баярлалаа. Монгол оронд тулгараад байгаа залуучуудын донд тийм ээ архитл төр нэлээд одоо газар аваад байгаа шүү дээ. Ер нь энэ дээр ямар бодолтой байдаг вэ? Энэ тал дээр бол яг хоо архиталтай газар авч байгаа нь үнэн. Тэгээд бас нөгөө нэг залуучууд мань бас нөгөө нэг тийм нэг нийгмийн хилмигдлийн үед амьдарч байгаа юм болоо гэж бодоод байгаа шүү дээ. Яг тэгэхээр нөгөө нэг 90 оноос хойш арцлал төгжөөд мөн бол нэг архитектийн хавтгааралт гэж ер нь бол залуучууд мань одоо нийгмийн нэг тийм хилмигдлийн үед амьдраад байгаа шүү дээ. Тэгээ одоо яг ингээд нийгэм нь гоё задаа тэ чөлөөтэй болж ирж байгаа. Энд нь за болоо. Яг одоо үе тийм ээ залуучуудын дунд архиталтаа бас их газар аваад байгаа тийм ээ. Тэгэхээр яг энэ асуудлыг та юу гэж бодно? Бас өөрөө үр хүүхэдтэй хүн те. Энэ бол одоо ер нь бол эмгэнэл болоод байна. Хамгийн одоо хөдөлмөр хийх нийгэмдээ үр шимээ өгөх залуу насндаа ингээ архинд толгоогоо мэдүүлээд тийм ээ. Ингээд хэндэж хэрэггүй хүн болох гэдэг шүү дээ зарим нь. Тийм учраас энэ дээр бол за эхнээс нь ийм залуу сайхан насандаа архин толгоогоо мэдүүлээд тэгээд ер нь хэндэж хэрэггүй хүн болчихвол чи болчихоо. За ихчээ. За одоо нэгтэй хатсан маань ч тийм. Энэ бол өнөөдөр нийгэм тулгарч байгаа хамгийн хүнд асуудлуудын нэг болоод байна. Өнөөдөр залуу нийгэмд одоо хамгийн их шударга зүйлс шинэ энэ насандаа архин толгоогоо мэдүүлээд энэ ихчээ барьчихдаг. Яасан бэ? Гаагүй үстэй. Тэгэхээр битгэхгүй. За за дахиад авчих чинь. За юу ярьж байлаа? За та яг ингээ яг архитектийн тухай тийм яг залуучууд яг одоо архитектанд орж яг хүний талаар л ярьж. За энэ бол өнөөдөр нийгэм тулгагдж байгаа хамгийн одоо бэрхшээлтэй асуудлын нэг болоод байгаа маа. За залуу хүмүүс өнөөдөр одоо нийгэмдээ шударга хөдөлмөр улсын орны хөгжил 21-ийг оруулах хэрэгтэй гэх мэтчилэн одоо архи ууж гарсан толгоогоо мэдүүлж. Та энийг барьж идэх үү? Барьж авчих. Намайг яга бариад авчих. Юу ажил байж байгаа юм шүү дээ. Одоо манай залуучууд очоод түрээ дээрээ. Өөх нь хэрэг байгаа, өөх нь хэрэг. Айх манай. За хараад байна. Оо ямар хэцүү би яа. Аха. За гэс авчихгүй. За. За дахиад. За энэ бол манай нийгэм тулгарч байгаа хамгийн хүнд асуудлуудын нэг болж байгаа маа. Ийм учраас төр засгаас энэ залуучуудынхаа одоо боловсрол, мэдлэг, соёл, ухамсарыг дээшлүүлэх тал дээр нэлээх арга хэмжээ авах цаг болсон баха гэж байна. Уучлаарай гэж байж байж яг ингээд дуусна авч идэх үү? Байж та. Энэ аяга удаж штэ. За тэгэхээр баярлалаа гэж дээрээс бэнсэзийг шок нэвтрүүлэгтээ оролцлоо. Тэр үнэхээр төвчээртэй өглөө. Ер нь яг ямар санагдсан сая? Гөө яг хөтэ гудамжинд хүмүүсээс яриа авч идэв штэ. Тэрний л нэг байх гэж бодсон штэ. Орч өрсөн үү? Үгүй үгүй. За таны төвчээр ингээ үнэлж. Манай за баярлалаа. Күтая эрхэмсэх таны тансаг ширээний хэрэглээ. Турк улсын гоёмсог шаацсан эдлэлүүд Монголд. Наран Плаза төв. Үби лавлах 16 17 оюундаг иргэдэд зориулж номын мэдээллийн санг бүрдүүллээ. Шинжлэх ухаан, таны мэдхгүй уран зохиол хүүхдийн бүхэл номыг 16 17-оос асуу. Лавл Монгол ном цэгийн сайтаас үз. 16 17-оос захиалаад хамтран уншиж өөрийгөө хөгжүүлцгээе. Номын талаар бүхэл мэдээллийг Үби лавлах 16 17-оос. Монголын номер 1 худалдааны сүлжээ дэлгүүр Номин супермаркет чанарыг эрхэмлэж байна. Яг одоо Номин супермаркетад 7-7 хоногоор шилдэг брэндүүд өнгө өнгөөр чуулж байна. Шилдэг брэнд бүр бэлэгтэй урамшуултай купонтой өдөрлөх 5 таа морил 10 сарын 28-нд дуустал зөвхөн Номин супермаркетын бүх салбаруудаар. Хүмүүс цагаан янз бүрээр л уудаг. Гэртээ эсвэл ажил дээр тайван эсвэл яарт сандран хамгийн гол нь бүгд чин сэтгэлээсээ л байх хэрэгтэй.